Ария Ария Бхагавати Прагya Парамит Парамита Ритya Сутрам гэж. Явам Мая Evam Maya Shrutam Ikasmin Samye Bhagwan Rajgrihe Viharati Sam Gritar Kutte Parvatte Mahta Bhikshu Sanghe Sardam Mahta Cha Bodhisattva Sanghe Ten Kalo Samye Bhagwan Gambira Gambir Avas Avsam Bodham Nam Samadhim Samapana Ten Cha Samye Arya Avalokiteshvara O Bodhisattva Mahasattva Gambirayam Pragya Paramitayam Charyam Charmana Evam Vyalokyati Sam. Чинтэй. За, Тен Кало гэж бид нэр үзсэн. Одоо эхнээс нь Ария гэдэг маань хутдаг. Бхагавати, Чондондема, Прагья, Шерап, Парамитта, Парамту Чимба, Хиритя Нимбо, Сутрам, До, тийм ээ. Явам, Гетар, Дегат, Мая, Дагис, Шүрөттом, Төва, Иксми Самье, Дүй Чигна, Иксми, Чик, Самье, Дүй, Бхагван, Чондонде, Раджгрихе, Жави Хав, тийм ээ. Вяхрати исэн, Шүгдэ, Шүгсоо, Шүгдэ, Шүгсоо гэнэ. Гритер, Гүттэ, Парватте, Жагат Помби, Вила, Макта, Чимбо, Бикчу, Гелон, Санген, Гиндун, тийм ээ. Сардам, Жэ, Дан, Жэ, Тавчик, Тавчик, Макта, Чимбо, Ча, Дан, Бодисаттва, Жанчивсэмба, Санген, Гиндун, Тэн Кало. За, энэ дээр Тэн Кало гэдэг нь тэр үе гэж тийм ээ. Ди Цэ. Тэн Кало, Самьен. За, Тэн Кало, Самьен гэдэг нь Ди Цэ. Самьен гэдэг маань Самья гэдэг маань цаг, дүй гэсэн үг тийм ээ. Дүй. Энэ дээр бол юу гэж орчуулсан байна гэхээр Цэ гэж орчуулсан байна. Цэ. Тэн Кало, Самьен, Бхагван, Жомдон Дэ, тэ. Бхагвати гэх юм уу? Жомдон Дэма, тийм ээ. Бхагван, Жомдон Дэ, Гамбир, Гамбир гэдэг нь саммо, саммо. Гамбир, Авсам Бодом. Тэр юу гэж юм гэхээр Авсам гэдэг нь өөр нэг юм дахиж нэг юу арай та судраар бол Ав Аббас гэж Аббас гэж тэр юм дээр тайлбар дээр байх юм. Аббас гэдэг чи одоо юу гэсэн үг вэ? Нөгөө юу гэсэн үг шүү дээ. Гэрэл гэсэн үг шүү дээ, тэ. Нанва. Нанва од тийм ээ. Тэгэхээр авсан боодон гэдэг нь боодон гэдэг нь бол намдан гэж. Чигийн намдан гэж. Чөжийн намдан гэж очсон юм. За, энийг судраас харах хэрэгтэй. Авсан боодон наам гэдэг маань болохоор шээж яваа гэж орчуулдаг тийм. Наам гэдэг шээж яваа буюу санскрит хэл маань болохоор Энтэг Европын хэл гэж ярьдаг шүү дээ. Индо Европын хэл гэж. Энтэг Европын хэл болохоор санскриттэй төстэй тийм англи үгнүүд бол нэлээд байдаг. Жишээлбэл наам гэдэг чинь нэм бол адилхан биш тийм. Наам, нэм. Жишээлбэл түрүү хэлсэн дуар гэж үг байна тийм. Дуар. Дуар гэдэг чинь англи хэлний door гэдэг үгтэй адилхан байна тийм. Санскрит хэлний агни гэж үг байна. Агни. Оросоор юу гэдэг вэ? Огон гэдэг. Огна гэдэг л. Огна гэдэг. Огн юу гэлээ? Огна апас нэг л машин явдаг шүү дээ. Огны ч л огнаач л тийм. За. За, наам гэдэг маань болохоор төгдөө шээчава гэж хэлсэн байна. Шээчава. Хэмээн үлдэх гэж байгаа шүү дээ. Тийм ээ. Номны нэрэн дээр бол Махая одоо шээчава гэж наам. Самадим. Самадим гэдэг нь болохоор энэ дээр юу гэж байна гэхээр Тиньэнзин гэж орчуулсан юм тийм. Тиньэнзин, тиньэнзин, самадим. Одоо тэр тэгээд самадим гэдэг нь болохоор тиньэнзэн ла гэж орчуулсан байна. Тиньэнзэн ла. Наменеба тийм ээ. Хоёрдугаар ялал. За самапна. Самапна гэдэг нь болохоор нямбар шүгсоо гэж. Самапна. Мөн одоо самапна гэдэг чинь болохоор нэг утгаараа болохоор зогсоо гэдэг бас утгаар гэж. Самапна. За тэн калусамен Бхагван Гамбир авсан бодом нам самадим самапна. Сам сам гэдэг нь болохоор яг үгээр бас ням гэж үг шүү дээ, тэ. Нямбарж үг тэ. Нямбарж үг ням. Сам. Сам гэдэг нь нямба гэж хэлдэг шүү дээ. Төвдөр бол ням. Тэ. Ням шиг шүү дээ. Ням. Ням гэдэг юм аа. Тэгшид гэж хэлдэг. Тэгшид орш. Тэгшид орш. Ням, ням. Сам гэдэг нь болохоор бас тийм утга орж. Самапна, сам аапна, самапна. Абас гэдэг нь намба гэж орчуулсан юм шиг байна. Авсан гэдэг нь намаа гэж орчуулсан байна. Тэгэхээр энэ юуны дэлгэв дээр болохоор санскритийн дэлгэв дээр болохоор Аббас гэж хэлсэн баг. Аббас гэж. Аббас гэж. Аббас гэдэг чинь нэг утгаараа намаа гэсэн үг л дээ. Нэг нь намаа гэсэн, од гэсэн үг. Эсвэл одоо сэвжид. Сэвжид гэдэг шүү дээ. Сэвжид гэж юм аа. Сүр жавхлаа. Тэрэн дээр Аббас гэж бас бай. Аббас бодом сам саматим гэдэг дандаа бүгдээр хоёрдугаар ялгал дээр байна. Бүгдээр хоёрдугаар ялгал. Ягаад гэвэл самадим гэдгээ тодтогч байгаа байхгүй юу? Ямар самади юм гэхээр энэ ямар самади гэхээр сонгон наваа. Гүнзгий тийм ээ? Гүнзгий үзэгдэх юм уу тийм? Гүнзгий гэх юм уу тийм? Тийм диньэнзи юм шүү гэж. Тэгж харагдж байгаа учраас санскритаараа нөгөө тодтол нь харагдж байгаа байхгүй юу? Тийм хардлаараа. Тэгэхээр энэ бас санскрит хэл үзэх юм бас нэг гол ач холбогдол тэр байгаа юм л да. Их судар дээр яг асуусанчлан авсан бодом самадим гэж хэлж шүү дээ, тийм ээ. За түрүүнийхтэй юу гэж Бхагвати Прагья Парамита гэж шүү дээ, тийм. Бхагвати гэдэг нь ийм бүс шүү дээ. Прамита гэдэг нь болохоор Парамита гэдэг нь болохоор бас ийм бүс. Зохицолтой явж харагдаж. За төгдөрөө юу гэж юм бэ? Дийцэ жомдонд сонгоно шийжээ чөжээ намдын динген зэл нэмэр шүгсөө. За энэ санскрит хэлийг дахиж нэг тулгаж харъя. За тэнча. За уншия. Юу гэж вэ? За тэнча. За мөн тэр үед те. Тэнча самэн 양 динцэ гэдэг шүү дээ. 양 динцэ гэж төлөөр. Тэнча самэн ария. Ария гэдэг маань болохоор хутаг гэсэн үг те. Папа. Папа. 나한테 이제 말씀하신 거, 뭐가 좀 말씀하신 거, 좀 바라도 좀 봐. 일라사신 지금 내한테 이제 말씀하신 거, 좀 바라도 좀 봐. 선마주다는 남벌다시 구멍하고 대단해 신지스던 말 남아 방오 때문에 자 아리아 гэдэг маань хутаг гэсэн үг. Ария. За бид нар мэдэн штэ сосогив гэж ярьдаг те сосожив те сож аа игэл төрөлхтөн гэдэг штэ сож. Сож болохоор санскритаар юу гэж байна гэхээр притгжан гэж. Притгжан. За тэрийг бид нар үзнэ притгжан. За ария гэдээ яагаад хутагт болдог вэ гэхээр бид нар мэдэн штэ тийм ээ. Ария. Тэ. За ария Авлактишвар гэж үг байна. Авлактишвар гэдэг нь болохоор одоо ингэж задарч л байна л да. Тэгээ юуг нь харах юм бол төвдөр харах юм бол ария. Ария ария тэнча тэнча самен ария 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 Чанаран аа зүттэй байгаа юм байна. Уртаа ноохгүй тий. Уртаа ноохгүй тий. Тийм байна. Ария, тийм ээ, ария. Яа тэгээд энэ юу штэ. 85 бичих юм бол Алла. Лок. Локетш. За энэ бол яг энэ шал гэсэн үг л дээ. Вар. Гэж тийм ээ. Хоёр энэ А дээр энэ А нийлэхээр 2 авчиж шүү. Уг нь энэ бол байхгүй гэсэн үг те. Энэ дээр нэмэх нь төгтөр бол тэр юм чичиж байна. Аа. За ингэж. Тэгэхээр энэ Ария гэдэг дээр энэ А залгахаар уртаа болчихж байгаа байхгүй. Тийм учраас доороо шангаа авчиж. Энэ Ария гэдэг дээр энэ А залгахад энэ хоёр нийлэхээр уртаа болчихж байгаа байхгүй тий. Тэгээд Авлокитешвар гэж байна. Авлоките. Би чи яагаад вар гэж юм л та. За энэ болохоор ингэж юм. Энэ дахиад задарна. Яаж задрах вэ гэхээр Авлокит хэн швар. За ингэж задарч байна. Ария Авлокитешвар. Энэ А Э 2 А И 2 нийлэхээр Э. Э болчих. Э. Жишээлбэл нар гэдэг үг байна шүү дээ, тэ нар. Нар нэмэх нь эндэр болохоор юу болох вэ? Нарендр. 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 Нар гэдэг нь юу гэсэн үг вэ? Ми гэсэн үг. Ми хүн. Ми тэ ми. Эндэр гэдэг нь болохоор юу вэ? Индра Тэнгэрийн нэр үстэй. Эндэр. Вамбо гэж байна. Бамбу. Вамбо. Тэгэхээр юу болох вэ гэхээр ми вамбо тэ миван буюу одоо хүмүүний бэрхшээсэн гэдэг чинь Тэнгэрийн хаан гэсэн үг шүү дээ. Хаан. Тэ Нарендр. За энэ тгийн ерөнхий сайд Нарендр гэж хүн боллоо шүү дээ. Тэ Моди Нарендр. Моди юу лөө? Моди Нарендр. Нарендр. За Нарен за энэ ээ болж байна. Ээ. Авлокит гэдэг нь болохоор зүгээр ингэж тайлбарласан байдаг л да. Авлокит гэдэг нь болохоор ингэж доошоо ингэж харж байгаа гэсэн. Авлокит. Тийм учраас төв дээр юу гэж орчуулсан байна гэхээр жан ресик гэж байна. Ресик. Ре гэдэг чи одоо юу гэсэн үг вэ гэхээр ингээ бүр ингээ тогтун ингэ харж байгаа юм. Тэр нь болохоор хэн одоо зовлон байна те. Түүнийг одоо ингэж аврахын тулд жанаас өгөх юм. Юу ингэ тогтун ингэж харж байгаа. Ре сэг гэдэг чинь болохоор болгоох буюу харах гэсэн үг шүү дээ те. Сэг хүндэтлийн үг шүү дээ. Сэг тийм ээ. Тэрнээс бол тунгаа шүү дээ те. Тунгаа сэг. Ре тэгээд жан жан гэдэг нь одоо байхгүй л дээ. Гэхдээ нэг жан ре сэг гэж те. Одоо мэлмигээр ингэ хамаагүй юм болгож байгаа. Тэгээд Ишвар гэдэг чинь бол бид нар ярьсан шүү дээ. Ишвар гэдэг чинь одоо төвдөр юу байгаа лээ? Ишвар. Ванчук. Ван чук те ван чук. Иш. Иш гэдэг нь болохоор ер нь ван гэсэн үг л дээ. Иш. Ван те. Эрх мэдэл гэсэн үг. Тэгээ Авлокитешвар гэж байна. Тэгэхээр юу гэж байгаа вэ? Энэ зэмдэн бас Янд энэ зэнжээс мөсөн мөж паважанаас ванчук гэж дээ те. Паважанаас ванчук гэж байна. Ария Авлокитешвар Ария Авлокитешвар гэж байна. Тийм учраас пава жанресик ванчук гэдэг ванчук. Ванчук гэж. За за ингэж задрах юм те. Ария Авлокитешвар Бодисаттво гэж одоо энэ дөрмийн югаараа энэ о оруулцдаг. Бодисаттва гэдэг ах гэдгийг болохоор заримдаа о гэдээ оруулцдаг тэмээлтэй. Тийм учраас бодисаттво гэж хэлж байна. Бодисаттва, бодисаттво, маха, маха гэдэг чинь болохоор чимбо те, чимбо. Маха карун гэвэл маха карун, карун гэж байна. Карун. Карун. За яг зүгээр юу бодлочих. Маха карун гэвэл маха гэдэг чинь их гэсэн үгтэй. Маха карун гэдэг нь болохоор нинжээ гэсэн. Нинжээ. Тэгээ нинж ч юм уу. Маха карун. Нинж ч юм уу. Маха карун. За маха саттав гэдэг чинь юу гэсэн үг байгаа лээ? Симба. Саттав. Симба тэ симба эсвэл ер нь саттав гэдэг маань болохоор нэг утга нь болохоор зөвхөн симжан гэсэн утгаар явж байна. Симжан. Саттв. Саттв. Гамбираям гэж тэ. Гамбираям гэдэг чинь болохоор нөгөө гамбир гэдэг үгийн тий ялуулаар орсон юм шүү дээ. Гамбираям гэж тэ. Гамбираям. Гамбир гэдэг чинь юу байсан? Саммо тэ. Саммо. Гамбираям. Прагья. Прагья гэдэг чинь хоёр үгнээс төрчээ гэж байна шүү дээ. Нэг нь болохоор пра, нэг нь болохоор гя тэ. Пра гэдэг нь болохоор хүч нэмэгдүүлж байна. Төгдөөр бол рап тэ. Рап. Тэгээд гя гэдэг нь болохоор шээ тэ. Прагья болохоор шээ рап тэ. Пар пар пармитаям тэ. Пармитаям. Гамбираям прагья пармитаям. Парам. Парам ит гэж одоо нэг тайлхтай тэгж тайлдаг гэж байна шүү дээ. Парам гэдэг нь болохоор паралдуу. Чанд тэ пар. Одоо бид нарыг оюутан багт нэг дуу их модон их хүмүүс дуулдаг. Пардэш гэдэг. Пардэш. Гадаад орн. Пардэш гадаад орн. За пар. Парам итаям. Чарья. Чарья гэдгийг бид нар үзсэн шүү дээ. Бодичарья аватар гэдэг чинь болохоор төгтөл гэж байгаа юм да. Жодвала. Жанчисэмби жодвала жупа бодисаттва чарья аватар шүү дээ. Бодисаттва чарья аватар. Чарья. Чарья гэдэг нь болохоор юу гэхээр одоо жишээл юу гэж яддаг шүү дээ. Бурхан багш ямагтал дээр Домбо жомдонд дишин шиг ба даажин ба яндо ба зовсон жи ригбатын шавсуудан баг гэж шүү дээ. Ригбатын шавсуудан баг. Тэрэн дээр чарна гэж үг л дээ. Юу гэж хэлдэг вэ? Ригбатын шавсуудан ба. Ямар чаран сампана, ямар чаран сампана гэх. Тэрийг болохоор төвдөр орчуулахдаа шав гэж орчуулсан байдаг. Шав. Шав гэдэг нь болохоор чаран гэдэг нь болохоор нэг утгатай, нэг утга нь болохоор юу гэсэн үг вэ? Үлмээ гэсэн үг тийм шав. Одоо үлмээ тийм шав. Нөгөө утга нь болохоор чаран гэдэг чинь жодбоо гэсэн үг. Тэгэхээр чинь бурхан багш ригбатын жодбоод юм ба гэж орчуулмаар юм шиг байна. Гэхдээ бас дийл бидний харах хэрэгтэй байна л та. Яагаад тэгж орчуулсан юм? За чарьям чарманах чарманах. За чарманах гэж тийм. Чарманах чарьям жодва чарманах жодва жодва жодва. Эвом гэдэг чинь инхүү шүү дээ. Инхүү вев локяти гэж. Вев локяти гэж. Эвом гэдэг нь болохоор ингэж гэсэн үг. Ингэж ийм байдал, тийм байдал гэсэн. Эвом. За панч. Энэ бол ня ча хоёр нийлэхээр панч гэж уншиж байна. Пан пан энэ бол бан манайд бол банзрагч гэж уншдаг шүү дээ. Банзрагч гэж уншдаг. Банзрагч. Банзрагч гэдэг чинь юу гэсэн үг вэ? Санскритаар панч ракч гэсэн үг тийм. Панч ракч. Тэгэхээр сүнва га гэж. Төгтөр сүнва га. Манайхаар бол 5 сахиа гэдэг үү? Сахиа. Сахиа гэдэг тийм. 5 сахиа тийм. Панч. Панч тийм. Панч. За панч гэдэг маань болохоор 5 гэсэн үг. За манайхан бол ер нь бол төл дуудсан маань тийм. Бан бан банз гэж дуудсан. Банза иргэнэ гэдэг чинь тийм. Малгайс банза иргэнэ гэх. Банза. Тэгээ банза гэдэг нь яг үгүй нөгөө чаа заагаар нөгөө нэг чаагаар төв дуудлага. Тэгээ төв дуудлага. Галиг үсгээр дуудлага. Тэгээ галиг үсгээр дуудлага. Нэг тийм юу байна л да галиг үсгээр. Жишээлбэл энтэхгүй л англи хэл сурахдаа галиг үсгээр сурдаг шүү дээ. Одоо юу гэдэг чинь энтэхгүй чинь нэг хэлдэг үг. Тарти гэж хэлдэг. Тарти гэж. Тарти гэж хэлдэг чи яаж хэлдэг вэ? Дандаа нөгөө нэг англи үгээ биччихээд одоо жишээлх юм бол ингэ бичиж шүү дээ. Одоо юу гэдэг чинь school гэж бичээд school гэж бичдэг байхгүй. Ингээ галиглаа биччихдэг. Дэв нагарыг хараа. Тэгэхээр хүүхд энийг уншихгүй, энийг уншаад байгаа. Тэгээ тэргээрээ сурчдаг. School гэдэг ч юм уу тий одоо юу гэдэг. Парти гэдэг чинь одоо юу гэдэг чинь ингээ бичдэг ч юм уу тий. Тэгэхээр хүүхд уншдаа тарти гэдэг ингээд хиндигээр уншиж сурч. Тийм учраас нөгөө дуудлага нас нэг тиймэрхүү байдаг болов гэж би ойлгоод байна. Тийм учраас манайхаа ч гэсэн энэ нөгөө нэг төв дуудлагаар нь дуудаад байхгүй тий. Энд чинь галиг гэдэг чинь өөр шүү дээ. Лав гэдгийг чинь KH галиглаад байгаа шүү дээ тий. Гэхдээ бид нар дуудахдаа гэж дуудахгүй байгаа шүү дээ тий. KH байгаа шүү дээ уг нь англиар. Гэхдээ лав гэж дуудаж байгаа шүү дээ тий. Тэрэн шиг. Одоо хятадын хятад үгээр ч гэсэн галиглагтаа одоо янз бүрийн галиглаар дуудаж шүү дээ тий. Одоо жишээл юу гэдэг чинь хятад галиг дээр болохоор одоо ингээд бичсэн байж шүү дээ. Ингээд тэнгууд одоо энэ чинь хээ хээ гэж уншихгүй. Хээ хээ гэж уншихгүй. Шээ шээ гэж унш тий. Шээ шээ гэж уншдаг ч юм уу тий. Тэгэхээр энэ галигчл гэдэг нь тэр байна л да. Тийм учраас энэ дээр бол бид нэр бол банз банз биш тий. Банз биш. Панч гэдэг нь бол зөв л доо. Панч. Тэгээд скан скан за скан скан гэдэг чинь уг нь энэ наагийн дараа даагийн залгасан бол уг нь болох байсан юм шиг санагдах юм. Сканда. Тийм. Тэгэхгүй болохоор энэ наа чинь болохоор бол наа ихшихгүй шүү дээ. Ихшихгүй шүү дээ. Тий. Тийм учраас ингээ биччихэр чи ихшигтэй юм шиг харагдаж байгаа биз? Тийм байна. Скана гэж харагдаж байгаа биз дээ. Уг нь бол доор нь байх юм бол яг ихшиггүй гэдэг нь нэгдэн л дээ. Тэгэхээр punch scan dam тий. Punch scan dam. Punch scan dam тий. Punch scan dam. Тэ punch scan dam. Stam Там. stam cha tam tam cha cha тэ subbav тэ subbav шүүням тэ шүүням тэ шиням бол шүүням тэ шүүням виолокяти гэж тэ виолокяти шүүня шүүня гэдэг чинь одоо тэг гэсэн үг тэ нөө одоо зөв хинди хэлнээр шүүня. Тэгээ эндэхгүй тэгж ярьдаг байхгүй юу? Эндэхгүй мань харамч. Эндэхгүй айгу харамч учраас zero гэж. Zero гэдэг тоо нээсэн гэж байна. Энэ ямар үнэтэй zero. Хүн тийм өгөхгүй. Бас нэг үнэтэй. Тэгээ нэг нэг гэж тоолдог байх чинь. 0-оос гэж байгаа чинь. 0 1 2 гэж яаж байна. Шүня. Шүня. Тэгээ шүня. За энэ шүня гэдэг нь болохоор домбо нийт биш домбо шүү дээ, тийм ээ. Тийм учраас төвдөр орчуулалтаа юу гэж орчуулсан байна гэхээр домбор гэж орчуулсан байна. Домбор. Дарамтаа. Чүн чүн. Ч чөнөд тийм ээ. За панч скан скан гэдэг үгөө бид нар бол үзсэн шүү дээ. Скан гэдэг үг маань болохоор юу вэ? Сканд. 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 Помбо гэсэн. Помбо. Тэгээ помбо. Англиар бол aggregate гэж орчуулдаг гэж ярьжсэн тий. Манайхаар бол цогцос тийм цогцос. Одоо баруун Монгол баг одоо ярьдаг гэсэн мөхаа ямар том цогцостой юм бэ гэж. Тиймэрхүү маягтай. Тэгж ярина. Тэгж ярьдаг гэсэн. Тий. Цогцос гэж ярьдаг. Цогцос гэдэг чинь одоо яг л бас тий цогцлон яасан бас л зүйл юм да тий. Бас тийш. Цогцос гэдэг чинь. Том зохистой хүн яриад бас сайхан зохицтой нөхөр шүү дээ. Одооны дээр нөгөө зохицос гэдэг чинь нас орсон хүний зохицос гэж байна. Тийм. Тэгэхээр өөрчлөгдөж байна л да. За сканд скандам. За энэ дээр юм байна. Сканд скандам таам гэж үг байгаа биз? Таам гэж. Тэд нэр тэр тэр гэсэн үг л дээ. Одоо төвдөр бол хаана явж байна? Дэдэг лайн гэж нэг үг байгаа биз? За энэ юу гэж дэдэг гэдэг нь явж байна. Таам. Олон тоо гэсэн үг үү? Олон тоон дээр явж байна. Таам. Аа таах тав Тэ. тэ там тав таам Таны. таны Таны. там тав таны тэгээд тэм тавян тэм тавян тэ таам. За тэдэг лайн таам. 3 дугаар бие олон тоо гэсэн үг шүү дээ. За энэ та гэдэг нь яа аль таан таам та тав тэ там тав там тав тааны гэдэг чинь там тав таам там тав Таны. Таны. 5 таны. За дэдэг, дэдэг гэдэг л явж байна. Та. Та дэдэг лая. За сабав шүням гэж байна те. Сабав шүням гэдэг нь болохоор сабав гэдэг нь бид нэр түрүүний хичээл дээр өгчээс ярьж байсан те. Сабав гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр Раншин. раншин те. Сабав. Сабав раншин. Раншин гэсэн те. Шүням гэдэг нь домбоо те. Мөн чанар нь хоосон гэж байна те. Хоосон. Вьявлокьяти гэдэг нь болохоор юу гэж юм гэхээр харсан. Вьявлокьяти. За тэрийг одоо юугаар нь явъя. Энэ багшаа нөгөө биндүү шүү дээ. Биндүү. Аль? Биндээ юу? На бин. Шүням гэдэг нь үү? Юн шүням гэдэг юм. Скандаам гэж юм те. Тийм, скандаам. Таам гэдэг одоо энэ заримдаа ма, заримдаа на те. Тийм, скандаам. Яагаад тийм яаж яагаад. Зарим тохиолдолд наги чинь болохоор биндүүгээр тэмдэглээд байгаа шүү дээ. Сансар гэдэг нь самсар. Нэг ялгаагүй л дээ. Яг хөө гэхдээ ялгаж өсч болно л да. Ийм байгаа шүү дээ. Самсар гэдэг те. Санскрит гэдэг чинь бас хоёр юм тийм. Тийм хоёр. Санскрит. Сам. Сам. За та санскрит гэх. Ча. Ча гэдэг нь болохоор нөгөө нэг дан гэдгийг явж байна те. Тэдний гоо тэгж. За тэгэхээр юугаа нэг тулгаж харъя. Тэнча гэж тийм. Тэнча. За тэнча гэдэг нь. Тэнча. Тэнча самьен гэдэг нь ян дийцэ гэж явж байна. Тэнча самьен. Арья гэдэг нь папа тийм ээ. Авлокитишвар о гэдэг нь болохоор папа Дженесик ванчук тийм ээ. Бодисаттва гэдэг нь жанжсэн ба. Махасаттва гэдэг нь жанжсэн ба симбачимбо тийм симбачимбо. Гамбираям гэж. Гамбираям гэдэг нь болохоор саммо гэж одоо энэ дэр хэлж байна. Саммо гамбираям саммо. Гамбираям маас гамбираям прагья гэдэг нь болохоор шераб пар митаям гэдэг нь саммо ширвжин бар. Энэ шир энэ гамбираям прагья пар митаям гэдэг чинь болохоор юу яаж юм гэхээр бас тодорхойлол яваад байгаа байхгүй тийм ямар юм гэхээр гүн гүнзгий тийм гүн гүнзгий юу юм гэхээр ширчин тийм ээ ширвжин парал 40 ба тийм ээ ширвжин парал 40 ба. Чарьям, чарьям гэдэг нь жодба. Гэхдээ дандаа ларамбын тайлбар дээр жодбо гэхгүй жадба гэх юм зүйтэй гэж тэгж тайлсан байл. Юу дээ? Дандаа ларамбын. Тэ. Энэ дээр юу гэж бичсэн байна? Жодба. Самоо жодба гэж тийм юу гэж ян дэнсэ жанжсэн байна. А биш ээ нөгөөд дээр нөгөө тэр нөгөө юу гэж асуудаг штэ. Рэгжибо рэгжибо гаандаа ширүүжин бараад үчин ба сомоо жодба жадвар додва тий тэд нар намар даавар гэдэг штэ тий. Жодба жадвар додва гэдэг. Жадвар жадвар гэж бичсэн байсан. Жодба жодба жадва биш жадба жодбар додва гэж тэгж байна гэж. Дандаа ларан бием дээр байлаа. Тэгтэр. За. Чарьям чармана явам гэдэг нь ийхүү шүү дээ. Ийхүү гэдэг. Вьявлокьяти гэдгийг одоо ингээд бид нар тайл. За энэ болохоор яаж ийна гэхээр хоёр үгнээс бүтсэн байна. Ямар хоёр үгнээс бүтсэн байна вэ? Хоёр үг. Гэхдээ хоёр хэсгээс бүтсэн байна. Биш юм аа. Хоёр хэсгээс бүтсэн байна. Ямар хоёр хэсэг вэ? Ви нэмэх нь авлок. Ав лок яти гэж байна. Тэгэхээр и а хоёр нийлэхээр яадаг вэ гэхээр и а хоёр нийлэхээр яа болдог бас юм түрүүн байна. Одоо санскрит хэлэн дээр одоо санди гэдэг дандаа нийлүүлж гэж байна. Тэгээд тийм учраас ви гэдгээ болохоор төвлөр юу гэж хэлсэн байна гэхээр юу гэж хэлсэн байна? Нам гэж хэлсэн. Нам гэж хэлсэн байна. Нам. Тэр болохоор нам гэж нам. Нам гэж. Жишээлх юм бол нам ер нь бол виг дандаа намаар орчуулсан байна гэвчлээ. Намаар. Жишээлх юм бол одоо ийм үг байна. Випакти гэж үг байна. Випакти гэж. За төвдөр бол юу вэ гэхээр намье, намрыг нява. Ви. Ви гэдэг нь ер нь сайтар гэсэн үг л дээ. Сайн гэсэн үг. Тэгээ намар ява гэдэг чинь бүр ингээд тийн ангилан гэдэг чинь тийн гэдэг чинь тэр утга шүү дээ. Бүр сайн. Вичай. Вичай гэж байна. Намжил гэж байна тийм намжил гэх мэт. Вичай, випакти тийм ээ гэх мэт утга дандаа энэ байна шүү дээ. Доктор нам гэж өчсөн. Нам. Энэ янз янзаар текстүүд байт юм байна л да. Энэ Японых баха. Японы юм текстнэр болохоор Явам гэж байхгүй. Энэ дээр юу гэж юм гэхээр Намас Сарвгай гэж Аря Авлокитешвар Бодисаттва Гамбирам Прагья Парамитаям Чари Чари Чарьям Чармано Виолокити Сам гэж энэ дээр бол. Тэгээ юу гэж юм гэхээр Панчискандас Панчискан Панчискандас Таш Ташча Сабав Шуньям Пашяти гэж энэ дээр бүр. Пашяти гэж байна. Шүүний пашати юм уу? Энэ дээр байхгүй байна шүү дээ. Пашяти гэж байхгүй. Пашяти гэдэг чинь тун тунгаал гэсэн үг шүү дээ. Харсан харсан гэж. За чарим чарманах эвам виолокети исам гэж байна. Исам гэдэг нь болохоор өнгөрсөн цаг гэж байна тийм. Төгдөр одоо юу гэж юм бэ? Да оо гэж шүү дээ тийм. Number да оо гэж. Тэгтээ дараа нь бас исам гэж байгаа хаа. Байна уу? Байхгүй шүү дээ. Тэгээд юу вэ? Насан буй минь юу л болоод байна. Number 5 исэн. За number 5 гэж байна. Ямар ч гэсэн. Исэн байхгүй. Тийм. Number 5 гэж. За ян дийз янжсэн масмаж бааж шин янжсэн. Number дашин гэж юм те. Да. Энэ дээр бол да гэж юм те. Да. А сиг гэж бас болно шүү дээ. Сиг гэж болно. Дөрөвнийх дээр юу гэж ялаа? Сиг гэж байгаа хаа. За. Юм локети сам гэж те. Тэгчээд панч. Панч гэдэг нь пум га гэсэн үг те. Га 5. Сканд. Сканд гэдэг нь олон тоон дээр явж байна л да. Тийм учраас скандам гэж явж байна. Скандам. Скандам биш, скандам. Тэ олон тоон дээр явж байна. Тийм учраас энэ нь болохоор төвдөр яаж бид нар мэдэх вэ гэхээр Бумбун аваад дидак гэж аваас. Бумбун аваад дидак гэхээр бид нар одоо ойлгох нь шүү дээ. Энэ олон тоон дээр явж байгаа юм байна гэж тийм. Тэгэхээр Монгол руу орчуулахдаа ч гэсэн бас тэгж л орчуулсан байгаа л та. Бумбун авуу дидак наян гэж тийм. Наян. Панч скандам тамс ча. Сабав раншинжис раншинжис. За раншинжис домбор гэдэг нь болохоор шүням. За юу гэж юм гэхээр Виавлокяти гэдэг нь болохоор адилхан тий. Ви авлокяти гэсэн тий. Number дао. Number дао. Энэ төгтөр болохоор чи number даа шиг гэж байна. Тэнча самьен арья арья авлокитешваро бодисаттво махасаттво гамбираям прагьям парамитаям чарьям чармана эвам виавлокити самбуча. Панч скандам тамс сабав шуньям виавлокити. За Атаюшман Шарипуттар Буддану Буддану гэж байна тийм Буддану Бавен. Тэгээ Буддану Бавен Арья Арьявлокитешварам Бодисаттвам этат Бодисаттвам Бодисаттвам. За нэг хэрвээ Бодисаттвам этат гэж уншиж чадахгүй бол Бодисаттвам метат гэдэг болно шүү дээ. Яг болно. Этат а вачет гэж байна. Вачет. За юу дөрөлөө ат гэж байна. Ат. Ат гэж байна. За тэгээд гэсэн үг л дээ. Динэ гэсэн үг л дээ. Уг нь бол динэ. Төвдөн дээр динэ гэж байхгүй тий. Динэ гэсэн үг л дээ. Тэгээд ат гэж динэ тэгээд тий. Динэ. Ат аюшман. Аюшман гэдэг нь болохоор цэдэн дамба. Аю. Аю гэдэг чинь болохоор юу гэсэн үг вэ? Цэ гэсэн үг. Нас гэсэн үг. Аю. Аю. Динэ гэж тий. Тэгээд Тата аюушман. Аюшман гэдэг нь болохоор цэдэн дамба. Маань. Маань гэдэг нь аюш маань гэдэг нь маань гэдэг нь болохоор тэр юу гэж юм бэ? Дамба. Дамба гэдэг. Дамба. Тэрнтэй энтэй гэдэг юм. Аюшман Шарипутр. Путр гэдэг нь болохоор пүү үү гэсэн үг шүү дээ. Пүү хөгөн гэсэн үг дээ. Шаригийн хөгөн. Аа. За бүд. За энэ болохоор нөгөө 2А нийлэхээр урт болдог шүү дээ, тий. Тэгсэн маа. Тэгээ бүд ану бавен гэж байна. Бүд ану бавен. Энэ ба бас доороо юутай байх хэвээр. Аа. Ану гэчээд Шангаатай юу? шангаатай байх хэвээр, уртаатай. Ану бавен, ану ба. А диван гэдэг нь аа байна. Энэ юун дээр байхгүй. Ану бавен гэж хэлэх, ану бава, ану бавен гэж хэлэх хоёр өөр шүү дээ, тий. Бавен, бавен, баван гэж хэлэх өөр шүү дээ. Баатар гэж хэлэх хоёр, баатар, батар гэж хэлэх хоёр өөр шүү дээ, тий. Баатар, батар. За, ану бавен. За, ану бавен, ария. Энэ дахиад бавен гэдэг нь болохоор дахиад нөгөө хоёр А-гийн нийлүүлээд дахиад уртаа болцсон байна шүү дээ, тий. Шангаа. Ану бавен, ария, ария тэгээд авлактишварам тий. Авлактишварам бодисаттвам тий. Да, авлактишварам бодисаттвам этат этат гэдэг нь болохоор ингэж гэсэн үг тий. Ягат жи этат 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 вачит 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 И тат гэсэн тий. Итат. Итат аа итат явам итат вачит. За тэгэхээр энэ ат гэдэг нь болохоор төвдөн болохоор юу вэ? Динэ гэсэн үг. Динэ. Тэ тэгээд гэсэн тэ ат аюшман гэдэг нь болохоор цэдэн дамба гэсэн. Цэдэн дамба. Шари гэдэг нь шари, бүтэр гэдэг нь пүү тэ шари пүү. Бүд ану бүд гэдэг нь болохоор санжа, санжа. За энэ дээр болохоор нөгөө тайлбар дээр тэгж байна. Данжуурын тайлбар дээр ч гэсэн мэдээж яриг дандралаар бол данжуурын тайлбараас л авна шүү дээ, тий. Гол ихэнх тэр юм чинь. Данжуурын тайлбар дээр болохоор нөгөө юг ширнинг одоо хин сонссон юм бэ гэж тий. Хоёр янзын одоо дотцол гэх юм уу тий. Хоёр янзын одоо юу байгаа шүү дээ. Үзэл бодолтой, бодолтой юу гэх юм. Нэг дотцол нь болохоор юу гэж юм гэхээр энэ ширнингийн судрыг болохоор ширнинг болохоор ананд бол гунгабуу дүүсэн гэж. Дүүсэн гэж бас л гадаад үг тий. Хураасаа гэх юм одоо хураах биш юм да одоо хийсэн гэх юм тий. Дүүсэн маань тий ананд. Гэхдээ ананд бол яагаад дүүсэн гэхээр одоо энэ санжээжи түү гэж байна шүү дээ тий. Бурхны хүч гэж. Тэгэхээр ананд бол ердөөс ойлгосон ойлгосон хамаагүй гэж. Сонсон дэргээ тогтоосон гэж. Яг бол ананд өөрөө болохоор нэмтэй тий. Нэмтэй шарвак тий. Одоо их хөлний биш. А нөгөө юунод болохоор нэг хэсэг. Нөгөөх нь болохоор юу гэхээр ананд бол одоо савн биш учраас их хөлний ном сонс сав биш учраас энийг бол важрпани гэж байна. Важрпани. Одоо важрпани одоо дүүсэн, га дүүсэн, манжушир, важрпани нэг нь болохоор юу шүү дээ. А майдэр тий. Майдэр, важрпани тэгээ дүүсэн гэж ингэж үзэж байгаа. За тэгээд дээрэс нь одоо ингэж энэ одоо бурхны га гэж юм тийм бурхны одоо зарлиг бурхны зарлиг явахаар заавал бурхан одоо өөрөө зарлих албагүй гэж. Одоо бурхны явах үгээр чанлавтай бурхны одоо ажилтнаар бас өөр хүн одоо номно гэж байна гэж. Бас тэгж байна. Тийм учраас жадам судар гэсэн дандаа сэнжид дохоо шинэ гэж. Тэрний одоо нэг одоо нөгөө жажин нэг юм бодож исэн чинь равжир, пагва равжир байна уу аль эсвэл одоо юу тэн шари буюу энэ одоо нэг Шав одоо мэдчихэд оо чи тэнгэр чи ингэж бодож байна гэхээр тэр сэмжинд одоо тэгээд нөгөө хариулдаг шүү дээ. Хариулаад одоо ийм ийм гэхэнгүүт энэ одоо чи өөрийн боо ранги бовисам тэгээ санжээж идвэ ам гэдэг шүү дээ. Өөрийн одоо тэр нөгөө одоо хүчээр чи ингэж өөрөө одоо мэдлэгтэй ингэж ярьж байгаа маа эсвэл чи бурхны хүчээр юм уу гэж тийм бурхны азтай. Тэгэхээр энэ дээр бол санжээж идвэ гэж байна л да. Бурхны хүчээр Ано бавен санжээж идвэ аа Буд ано бавен Буд ано бавен Ария гэдэг нь папа тий папа Авлоктишварам гэдэг нь болохоор Жанасигла гэсэн үг тий Жанасигла Жанасиг гас гэх юм уу монгол хэлэнд бол тий Жанасиг Авлоктишварам Бодисат Боди Авлоктишварам Бодисаттвам тий Бодисаттвам Жанжсэн Жанжсэмба тий Бодисаттвам Итат тий Итат гэдэг нь болохоор Дэгат дэгатчээ гэж төгтөр дэгатчээ вачит мрайсо өгүүлсэн гэж. Ат аюшман шарипутро буд анубавен аря авлтешвар аря авлтешварам бодисаттвам этат вачит. За вачит гэх ингээд дүүрч юм те вачит гэх ингээд. Тэгээ яах гэдэг нь болохоор дараагийнх руу орно л да. Яах кашчит гэх те. Яккаче кул путрава кул дуhитава асям гамбира прагя парамитам чарям чатуркама каттам шигчитвая гэдэг асууж байна л да.